Сайн байцгаана уу хүнд үзэгчдээ. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол улсын их сургуулийн шинжлэх ухааны сургуулийн хүмүүнлэгийн ухааны салбар Монгол хэл шинжилгээний танхимын багш дэд профессор өгөгдлийн багийн ахлагч Чимээгэ Systems болор Soft гэж хоёр компани өгөгдлийн багийн ахлагч инх төрийн мөнх учрал оролцож байна. Инх төрийн мөнх учрал Чимээгэ Systems хариуцлагатай офцет компани өгөгдлийн багийн ахлагч 2003 онд Монгол улсын их сургуульд их бичиг судлалын бакалавр, 2005 онд их бичиг судлалын магистр, 2010 онд хэл шинжилгээний ухааны докторийн зэрэг хамгаалсан. Монгол улсын их сургуулийн их бичиг алтай судлалын тэмцээний багш, Бонни их сургуулийн Монгол төвд судлал, Лондон коллеж их сургуулийн антропологийн тэмцээний зочин судлаач, Данкок их сургуулийн гадаад судлалын сургуулийн Монгол хэлний тэмцээний багшаар ажиллаж байсан. 2019 оноос эхлэн Чимээгэ Systems хариуцлагатай офцет компани өгөгдлийн багийн ахлагч, Монгол улсын их сургуулийн Монгол хэл шинжилгээний тэмцээний дэд профессороор ажиллаж байна. За сайн байна уу та? За сайн байна уу та? За би танай энэ Чимээгэ гэдэг системийг хэрэглэж эхэлсэн. Тэгэхээр би Монгол хэл дээр юм хийчихнэ гэж өөртөө бодоагүй байсан. Одоо ингээд миний ярьж байгаа юмыг текст болгоод гаргаад байна. Тийм ээ. А текстийг буцаа яриулж байна тийм үү? За энэ системийн тухай хэлээ эхлээд ярилцъя. Энийг хизээ яаж эхэлсэн та бүхэн? Одоо өнөөдөр ямар төвшөнд одоо ямар зорилгоор байгуулсан тэрэнд эзэг хүрж ийн гэдэг тухай ярий да. Энэ Чимээгэ технологи бол одоо яриа бичвэр хоёрын хооронд хөрвүүлэх ийм технологи байдаг. За энэ технологи болохоор яаж чухал вэ гэхээр ерөөсөө энэ цаашдын технологийн одоо бүх хөгжлийн одоо яг Монгол хэлний хувьд бол төвжин болсон байсан зүйл гэж ойлгож байна. Яг тэгэхээр бид нар агсан түвшний бүр цаашаа одоо химлоны үр дээд түвшний хөгжүүлэлтүүд хийе гэхлээр нөгөөдөх маань ярих хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ нөгөө нэг энэ одоо энэ уцтай та бит хоёр нэг юм ярихлээр нөгөөдөх нь буцаад хариу хилжиж энэний цаатлын дараагийн процессыг явах хэрэгтэй. Тэгэхээр энэ бол ингээд яг хөгжлийн яг хамгийн гол нэг юм уул зурцыг болчоод агс. Тэгэхээр Монгол хүний технологид хайцуулах яриулах гэсэн үг тийм. Хоорондоо Монгол хэлээр Монгол хэлийн технологийн хэл болгоод буцаагаад өг. Ер нь эн чин одоо 21-р зууны одоо эхэнд явж байгаа юм бид нар. Хүн төрөлхтний үндэстэн болгоны хийх ёстой ажлын нэг л юм биш. Яг мөн. Үндэстний өөр хэлээр англиар яриулжгаад машинтай харьцахад бид дэндүү хоцрох гээд байна тийм ээ. Тэгэхээр бид өөрийнхөө төрөлх хэлээр буюу та бүхээр харилцаж байгаа энэ нэг одоо Монгол хэл гэдэг нэг хэл байна шүү дээ. Энэ хэлийг чинь технологи болгох технологиг техникийг ойлгодог болгох заавал шаардлагатай. Таны хэлснээр хөгжлийн түгжээ нь болчиход цоож нь болчиход байсан юм а гэдгийг тайлж байгаа юм байна шүү. За цоож аа болоо. Тэгээ энийг та тайлхтаа бид нар ямар үр дүнтэй тайлх вэ гэдэг маш чухал асуудал байдаг. Өөрөлдөх юм бол ерөнхийдөө энэ дэлхийн бүх улс орнууд өөрсдийнхөө хилийг энэ цахим орчинд өөрөлдөх юм бол ирээдүйд гэсэн үг шүү дээ. Оршихуйтай өөр ингэсэн хэрэглээтэй байлгахын тулд хийдэг хамгийн түрүүний ажил бол энэ аахгүй. Тэгэхээр энэ ажлын нэг нь байдаг. Тэгэхээр энэний хамгийн гол үр дүн яаж гардаг вэ гэхлээр эхэндээ бол нилийн баг орж ирдэг аахгүй. Энэ бол цаана нөгөө нэг одоо бид нар бол хүнд Монгол хэлийг заадаг тий. А тэгвэл бид нар одоо бол энэ бүх тооцоолын програмчлалтай бүх юмнуудад машинуудад Монгол хэлийг зааж ярих штеп. Тэгэхээр эхний үр дүн ямар байх вэ гэхлээр бид нар анхны яг боловсруулалт хийгээд эхний демо маягийн хувилбар гаргаж яхад бол 85% хувийн таних гаргаж ирсэн. Тэр нь 19 онд. Тэгэхээр 85% гэхлээр одоо та бид хоёр ярьж байгаа энэ үгийн одоо 85% машин таних нь шүү дээ. Ойлгоод бичвэр болгочих нь байна тийм ээ. За тэгэхээр энэ бол нөгөө нэг технологиг болчлоо одоо шууд хэрэглээнд оруулъя гэдэг хувь бас арай биш. За олон улсын нөгөө стандарт юмар болохоор 90 дэшийн хувьтай гэж гардаг. 90 дэш. За тийм учраас бид нэр дахиад ажилласан. За ингээд 2020 оны 9 сарын 24-нд нээлттэй хийхэд 97% таних ийм чадвартайгаар энэ технологийн нээлтийг хийсэн. За.
Одоо тэгэхээр Монгол хүн за тэгтээ бас нэг юм байгаа шүү бас. Монголоор ойлгох гэж яг өөр диалекттэй яриад байгаа хүмүүс байгаа шүү. Тийм үү? Одоо би улс аймагт ч юм уу ингээ очихаар тэр яриа нь югнүү гэдэг байгаа шүү тийм. Тэр яа. Энэ яг зөнгөх манай аялга болох төр хаал хаялгуун дээр тулгуурладаг. Гэхдээ энэ чимээгийн технологийн бүтээгтээ бид нар бас яг энэ нутгийн аялгын асуудлуудыг бүгдийнээс аль болох амархыг тооцсон. За тэгэхээр ер нь бол нэг 80 настай баяд дэмээ юм ярихад бол зөв таниад байгаа юм. За баяд аялгуугаар аялгуугаар ярихад бол бас нэг тэнчээд байна. За бориод осны хэсэг орно. Орж байгаа. За усын одоо энэ баруун аялгуунууд бол бас орж байгаа. Тийм. Гэхдээ тэр бол бас нөгөө нэг хамгийн гол энэ яриа технологийн таних технологийн хамгийн гол нөгөө үзүүлэлт бол нөгөө бичлэгэн чанартай байх явдал аахгүй. А тэгэхээр энэ гадны одоо дуу шууг анхтээ одоо юу гэдэг бүр ингээд хүм сонсхийн аргагүй юмнаас бол яг тийм л юм гаргаж өгнө гэсэн үг. А чанартай бичлэгээс бол яг зүйл гарч ирнэ. Тэгэхээр хоёулаа ингээд за тэр ярьж яхад харуулъя л да. Тэр нөгөө хүн ингээд утас руугаа хилээд шивээ сайн байна уу? Гэт ингээд ярь штэ те би одоо энэ баг 10 минутын туршид ярихад тэрийг яг текст болгоод гаргачихад 97% нь буюу тэр үгнүүдээс 3% нь алдаа гарах нь шүү дээ. Тийм. 3% алдаа гарах магадлалтай. Энэ бол хүмүүс хоорондын одоо хурдан болох гэж байна тийм үү? Аа хүмүүс хоорондын болон хүн машины хоорондын харилцаанд хувьсгал хийж байгаа тийм. Үндсэндээ бол Монгол хэл дээр хувьсгал болчтой. За энэ практик хэрэглэнэс нь ярь. Видео ойлгож байгаагаар танай програмыг одоо улсын их хурл хууль шүү одоо шүүх үйл ажиллагаа маш их протокол гэж бид ярьдаг тийм ээ менеж англиар юу бичдэг хүн гэдэг асар олон хүн сууж байгаа шүү дэрэг чинь яг л одоо их хурлын гишүүний одоо хурл хуралдаж байгаа энэ дээр ярьж байгаа бүх юм чинь цаасаар буух шүү энийг азэрэг өргөн ашиглаж байна за энэ нөгөө 19 онд бид нээлт хийгээгүй байх явцдаас ахуулаад хэрэглэх саналууд нь ороод ирсэн байхгүй юу? Хэдж ийсэн яг хэрэглэчээ гэдэг. Тэгэхээр бид нар ч бас нөгөө нэг үнэхээр Монгол хүний Монгол яриаг үрдүнтэй харуулахаас хүсэлтэй. Тэгэхээр бас нэг жоохон заа жоохон байж байгаа гэсээр гад ерөнхийдөө одоо яг 20 оноос эхлээд үндсэндээ хэрэглээнд ороод эхэлсэн. Тэгээд их хурлын тамгын газар бол одоо яг тэний хилдгэр хэрэглэж байгаа. За тэгээд төшөө энэ томохон өөрийнхөө үйл ажиллагааг технологиор зардлаа хэмний, цагаа хэмний, хүнийхээ хөдөлмөрийн хөнгөвчлийг үр бүтээмжээр дэвшлүүлэх гэсэн бүх байгууллагууд үндсэндээ оролт хэрэглээд явж байгаа. Тэгэхээр их хурд дээр нэг одоо нэг цагийн яриаг хүн машин буулгаж шүү дээ. Одоо чимээгээ гэртэл дандаа тэглэн шүү дээ. Хэдэн хүн хэдэн минутанд ажилддгийг та нар хэд болгоц. Аа за энэ Яг энэ технологи хамгийн үр ашигтай одоо зүгээр хэрэглээрэй гэж хэлэгдсэн зүйл бол яг энэ цаг хугацааны асуудал маш том шалтгаан болно. Яг тэгэхээр их хурлын протоколын алба гэж байдаг. За тэнд бол оо мэрэгцэн 20 гаруй жил ингээд ажилласан. Насаараа одоо ерөөсө протоколыг бол яс шивдэг хүмүүс ааш. Тэгэхээр ерөөс ингээд суучих шүү дээ. Сонсоол ерөөс хиллэгэнч орцсон байгаа тийм. Тэгэхээр энэ мэрэгчлэх хүмүүсийн хувьд болохоор нэг цагийн бичлэгийг нэг 3-5 цаг орчим бичдэг гэж шивдэг гэж байна. Нэг цагийн яриаг 5 цаг бичдэг. Тийм. За бүр одоо манай мэд нь бол 10 цаг юм эсвэл 20 цаг ч юм уу. Нэг цаг. Би ч бүр ингээ хурдан болж тээ. За тэгээ ер нь хамгийн мэрэгчлийн хүн бол нэг 3-5 цагийн орчим бичдэг юм байна. А энгийн хүн бол нэг 8 цагт бичдэг тийм ерөөсөө дэлхийн стандарт байдаг юм байна. За. А энийг бол чимээгийн технологи яаж аа гэхээр нэг цагийн бичлэгийг та оруулна. За нэг аяг цай ууж хөрөхгүй 4 минутын дотор гаргаад өгнө. За за. Энэ бол хүнээс 45-120 дахин хурдан ажилладаг гэсэн үг. А чивэл одоо тань шиг багш хүнд өөрийнхөө нэг ярьсан лекцийг энүүгээр бичсэний дараа тэр чинь бичвэр болоо гараад ирэх нь шүү дээ. Цаасан дээр буугаад. Тэрийгэ буцаа формат хийх хүмүүс унших гэхэд бол ерөөс 4-5 минутын дайш болох гэж шүү дээ. Тийм. За. За хоёулаа хэрэглээ талаас ингэж ярьж. Энийг за нөгөө тийшгээ ярил л дээ. За ингэж текст яриг текст болгоод авчлаа. Текстийг буцааж яаж яриа болох? Тэг. Энэ нь болохоор text to speech гэдэг технологи гэдэг. За тэгээд энэ нь оо бичвэрээ оруулна тийм ээ. Та таны оруулж өгсөн бичвэрийг яг байгаагаар чинь уншаад өчөж авахгүй хиймэл оюунаар. За. За тэгээд энэ яа одоо хиймэл оюун гэдэг тийм чинь нэг дорж сэсгэ уншихгүй юм ба шүү дээ. Машин уншаад байгаа юм ба шүү дээ. За. Сонсохтой бол оо яг тийм. Сонсохтой л хүн шиг л уншиж байгаа гэсэн.
Тэгтэл энэ нэг инээт юм бол та. Юу гэхээр бид нар ч юм бол ингээд яг хүнтэй адилхан одоо бичиж байгаа тийм үү? Хүнтэй адилхан ярьж байгаа тийм технологи бүтээх гэж хүмүүс ахгүй. Тэнгүүд нөгөө хүмүүс манд энэ ч тэг хүн уншсан юм шүү гэж. Тэгэхээр хүнээс ялгахдаггүй байх гэдэг бол нэг талаас бол маш давуу тал болж чадж байна гэсэн үг тийм. Эрэгтэй эмэгтэйг нь өөрчлөх хоолойг нь. Болно. Эрэгтэй эмэгтэй сонголт. Би одоо энэ одоо ингээл нэг тийм жоохон хэрүүл уруултай яриа сонсё гэж бодъё дээ бичгээр тийм. Тэгээд нэг эмэгтэй хүнээр унш бол дэрвэ штэ. Тийм ч би сүүч хийх нь тийм. Эрэгтэй хүн эмэгтэй хүн. Аа. Энийг яг практик ажиллагаа хэрэглэх хэрэгцээ одоо хаана гард. За одоо манай нөгөө яг нээлттэй хийхээс өмнө хэрэглээд эхэлсэн явдал бол энэ автобусны буудлуудыг зарлж байгаа. За. Тэр автобусны буудлал ирлээг нэг. Дараагийн буудлал одоо дараагийн буудлал тийм. Баян хөл шүү 3 дугаар юм. Аа за яа тийм. Тэрийг уншиж байгаа хүн биш машин юм байх юм шиг. Тийм л. Хоо хоо цаа. Ямар сони. Тэгээ за тэгэхээр хүний хөдөлмөрийг машин хийж байгаагийн одоо нэг тодорхой жишээ болж шээ. Тэгээ одоогоос одоо дунд сургууль орж байгаа хүүхэд, бага сургууль орж байгаа хүүхэд их сургууль төсөө гарч ирэхэд өнөөдөр байгаа ажлын 65% нь байхгүй гэж шинжлэх ухаан үзэж дэлхий дээр яриад шээ. Тэгээ энэ байхгүй болгож байгаа суур шалтгаан машин чиний өмнөөс яриад хийгээд тэгэхээр удирдан гэсэн үг шээ бас. Тэгэхээр одоо бол яг нэг химэл оюунтай холбоотой яг нэг ерөөсөө дэлхийн нийтээрээ байгаа хоёр нэг тийм үнсэн одоо санаа зовж байгаа асуудал байгаа тийм нэг нь болохоор энэ химэл оюун технологийн хөгжлийн хурд бол одоо хүний хөдөлмөрийг асар хөнгөжлөх юм а зардлыг хэмнэх цагийг хэмнэх тийм үр бүтээмжийг дээшлүүлэн гэдэг тал руугаа илүү явдаг. А нөгөө хэсэг нь болохоор хүн яах юм бэ гэдэг асуудал санаа зовоод байгаа байхгүй юу? Гэтэл одоо энэ дээр бол хоёр зүйлийг одоо яг хэлж мэсэн гэдэг. Нэг талаас нь бол Монгол бол тэр бүм хүн амтай ус биш аахгүй. Монгол бол хичнээн 100 саятай хүн улс ерөөсө биш. Тэгэхээр бид нар яах ёстой гэвэл тэр олон зуун сая хүнтэй олон зуун тэр бүм хүмүүсийн дунд яг адилхан түвшинд хөгжих ёстой, яг адилхан түвшинд амьдрах ёстой хүмүүс аахгүй. Тэгвэл нэг хүнд хідэн хүний ачаал очих юм бэ гэдэг тооц. А тэгэхээр бидний хувьд яах вэ гэхээр энэ яг технологийн ололтыг бол маш сайн ашиглах хэрэгтэй. А тэгжээж тэр хүмүүсийн дайнд тэнд бол 10 хүнд нэг ажлыг хөгөөд хийж болж юм. Тэгвэл технологи ашиглаа бид нэний дараагийн юм хийж яах хэрэгтэй байхгүй юу? Тэгээ дэлхийдээ олон хүнтэй хүн өрсөлдөхөд бид одоо за өнөөдөр Монгол хэлтэй хүн Монгол улсын нутаг дэвсгэр дээр 3.3 сая байна. За ойр хавь ингээд нийлүүлээд бид нар ингээд баг Монгол, өвөр Монгол, ар Монгол нийлүүлээд ингээд нийт тооцоход нэг 10 сая ч юм уу хүн байгаа. За тэгээ халмыг энэ төрөөр оруулах байх тийм ээ. Ингээд яг хөө тэгэл томроод 20 сая хүрэх үгүй л байна шүү тийм ээ. Тэгэхээр энэ 20 сая хүмүүс 200 сая хүнтэй адилхан технологийн хувьд, техникийн хувьд боломжтой болчихно шүү таарцахад. Яг энэтэй холбоотойгоор бид нөгөө хөдөлмөрийн бүтээмжийн тухай асуудал яригдах гэж байна тийм ээ. Яг бид нар хоцорч болохгүй шүү дээ. Яг Монголоор ярилгийнхаа төлөө бид нар хүнээс яагаад хоцрох ёстой юм тийм үү? Эсвэл заавал том хэлээр заавал ярих. Гэхдээ чивэл англи хэл сурья гэж бодъё. Тэгэхэд энэний практик энэ машины Монгол хэлтэй залуу англи хэлийг нь сурахад практик талаас ямар ачаалбагдл байна гэж үзэж байгаа. Энэ тэгэхээр хамгийн түрүүнд нөгөө харилцах хэл гэдэг чинь ерөөсө харилцах хэрэгэл үрт юм. Тэгэхээр ямар нэг юмтай харилцахч бол яриа л гэсэн үг тийм. Тэгэхээр тэр ярих Монгол хэлээ чи оруулчлаа гэсэн үг. Тэгэхээр дараагийн түвшинд болохоор нөгөө хэл нь ороод ирнэ гэсэн үг. Ингээл энэ бүтэн харилцаа чи бүрдэд явчих واخгүй. Айгу практиклас жишээл Википедиа ороод, даже Google руу ороод, тодорхой англи үг орох хажуудны микрофон биш үү? Speaker hall гэх тийм. Тэрнээ дараа яг тэрийг яг яаж дуудах юм бэ гэдгийг хэлж байгаа. Одоо энэ Америк англиар яа дуудах уу гэж байгаа. Австрали англиар яаж дуудах вэ гэхээр хоёроо дуудаад байгаа шүү. Бүрэг өөрийнх нь акценттэй. Тэгэхээр Монгол славаруудыг одоо манай та нар өөрсдөө бас энэ Болор софт чинь анхны юм славарууд хийжсэн тийм Монгол. Тэгээ Болор тал дээр ингээд ороод ингээд дараа харуул шүү одоо. Уг болгоно нэг үү. Тий. Одоо яа гэвэл англи дуудлагуудын бүгдийг ингээд ялгаад уншуулчих чая. Одоо тэгэхээр бидрийн саяны хийж байгаа чимэг технологи ороод ирэхлээр яа гэвэл тэрийг монголоор яаж унших юм бэ гэдэг нь яг тэрнтэй адилхан хөгжүүлэл явчих чинь гэсэн үг. Хоёр хоолой тавьчих нь, хоёр спикер тийм нэг нь монгол
төрийн сүлдтэй нөгөө англи хэлтэй монголоор англиар гээд. Тэгээд одоо жишээлбэл монгол хэл сурдаг гадаад хүмүүс маш олон байдаг. Тэр одоо энэ сургалтууд ч энэ олон байна. Тэдний хувьд нөгөө өмнө байдаг заавлын хүнээ сонсгоод идэг юм бол одоо яг бусад хэлнүүдтэй адилхан төвшөнд очоод монголоор нь уншиж одоо тэр яг нэг болцно уу? Болцсон. Болцсон. Энэ бол чимээг уншигч. Чимээг уншигч. За. За чимээг writer гэдэг төрлийн тухай битэр ярьдаг тийм. Өөр ямар бүтээгдэхүүн байна? Чимээг технологи дээр яг одоогоор зарласан, яг бүтээгдэхүүн болгоод гаргасан технологиг ашиглаж бүтээгдэхүүн болгосон дөрвөн зүйл гарсан байгаа. За нэгтг нь бол одоо энэ хурлын протоколыг нэг 4 минутанд болгоод өгчдөг. Чимээгээ бичээч гэж байна. За хоёрдог нь бол та бүхэн хоёр ярьдаг энэ монгол хэлээ яаж сонсох юм бэ те? Ерөөсөө хүн жолоо барь явж байхдаа юм сонсомоор нь штэ. Тэгвэл тэрийг сонсох гэдэг товчийн дараа сонсчихгүй юу? За энэ технологи өөрөлдвөл чимээгээ уншигч. За гуравтхан нь болохоор чимээгээ гар гэж байгаа. За чимээгээ гар гэдэг бол чимээгээ keyboard буюу таны утсан дээр бичиж бол ямар нэг юм бичдэг бүх газар чи ажиллаж байгаа keyboard юм. Өөрөөр хэлэх юм бол та утсан дээр шивэх ямар ч шаардлага болцсон гэсэн үг. За. Тэгээ яаж шивэх? Одоо одоо жишээлбэл ингээд mail бичиж гэд бод тээ. Та mail-ийнхээ ингээд нөгөө type хийдэг шүү бичих талбар дээр очдог тийм үү? А тэгээд нөгөө бичих юм а ярьчих юм. Тэгээ тэр чинь текст болчихно. Тэгээс send авахгүй. За. Хийчихнэ гэсэн. За, энийг энэ бүхнийг тэгэхээр хөтөлбөрийн бүтээмжинд л онцгой өөрчлөлт хийчихэж байна л да. Цаг маш хэмнээ тийм ээ харилцааны юм дээр. Энэ аль зэрэг нэвтэрч ин Монголд. За, яг чимээгэ гар гэдэг бүтээгдэхүүний хувьд бол Android утсан дээр 100 мянган гаруй хэрэглэгчтэй болсон байгаа. iOS утсан дээр бас 100 мянган орчим хэрэглэгчтэй болсон явж байна лээ. Яагаад энэ нөгөө нэг цагийг үнэхээр хэмнээд байгаа юм бэ гэхэлэр хүн ярихдаа бичгээсээ 7 дахин хурдан байдаг гэдэгт судалгаар тогтсон байдаг. Ерөөсөө дэлхийн хэмжээний одоо судалгаа 7 дахин хурдан ярьдаг. За тэгээд бүр илүү хурдан ярьдаг бол над чиг ярьдаг бол тэгээд бүр л явах юм биэлгүй. Та өөрөө энэ хий шинжилгээ ухааны доктор хүн. За мөн хятад герман хэлнийе судалж тэр сертификат авсан байна. Тэгээд дээр үед чинь одоо ч гэсэн дээ Microsoft руу юм уу том компани руу ороод Mongolian гэж орохоор чи одоо iPhone дээр монголоор бичихийн тулд бид нэр icon гэж юм суулгаж бичээд нь шүү дээ. Тэгэхээр асуулт түр яг та хүмүүс ярьж 2 сая хүн 3 сая байна уу 300 сая байна уу 3 тэрбум байна уу гэм яриа гарах гэдэг шүү. Тэгэхээр монгол хэлийг ийм хэмжээгээр Microsoft энэ төр хүлийн зөвшөөрүүлэхэд ямар бэрхшил гарч байна? Яг хэл нэмэх асуудлууд бол үндсэндээ зэгцрээд явж байгаа. Одоо бол бичиг нэмэхтэй холбоотой асуудал нэлийн чухал төвшөнд уулна байгаад байгаа юм. За, бичиг нэмэх. Тийм. Өөрөөр хэлэх юм бол энэ нөгөө цаана энэ бичиг үсгүүдийг төөрөмжтэйэр машин дээр ашиглана гэдгийг цаана encoding гэдэг юм байдаг. Өөрөөрлөл кодчлан байгаа. Энэ бол энийг шийддэг газар нь бол Unicode Consortium гэж байгуулагдсан байдаг. За тэгээд энэ газраас болохоор бүчиг үсгийн стандартуудыг нь одоо кодуудыг нь А үсэг бол одоо TID гэсэн кодтой байна гэдгийг гаргацдаг юм. Тэгэхээр тэрийг бол бүх ямар нэг хувь developer одоо хөгжүүлэгч байсан ч одоо компаниас нь adopt ч нөө бүгд авах ёстой л гэсэн. За тэгэхээр энэний хувьд болохоор нэг хэсэг манах нөгөө нэг Кирилл бичгийн тухайд бол Орсыг шууд ашиглаж явчихсан байхгүй юу? За тэгээд Орсыг ашиглаа явж исэн учраас нөгөө өө гардгүйсэн шүү дээ. Одоо та бол санаад технологи сайн хэрэгэлдэг хүн чи. Тэгээд ингээд нэг хэсэг бол Ариал Мон гэж иччээ тий. Тэгээд ингээд ардсаар очдог тий. Нэг юм л хуулах лэр. Энэ хараа 2000-аас баг 2000 оноос өмнөх бүх документуудыг бид нар буцаад уншиж чадахгүй байгаа юм. Нөгөө фонд нь ингээд салигдоод бүгдэрийнгийн all тий. Ингээд томруулж байгаа дараа нь өөр нэг фонт руу шийдэ, ад тааруу нэгдэн уншигдэн өгүүл уншигдах. Амар их цаг зарцуулж байгаа. Энийний гол шалтгаан нь юу вэ? Тэр нь одоо тэр Unicode стандарт нь хэрвээ гарцсан байл тэрийг мөрдөд явчихсан. Тэгээд тэр дэлхийн хэмжээнд Unicode чинь Монгол хэлийг хүлээн зөвшөөрөхөд энэ үсэг өөг нь оруулаад ихэд юу саадаа. Өө нь бол одоо сая 2000 оны ихэр орсон. За тэгээд энэ дээр болохоор бас энэ манай чимигийн болор софтын үсгэн байгуулагч Бадрал нэлээд ажиллаж исэн. За тэгээд
дараагийн шатны бидний бичиг үсгийн асуудал бол монгол бичгийн асуудал хгүй. Тэгэхээр монгол бичгийн бас Unicode-ийн асуудлыг шийдэх ёстой. Гэхдээ энэ бол 20 жил одоогор болж байгаа бах. 10 жилийн өмнө би Бадралтай ярилцах байсан. За ярьсан. Гэсэн чи асуудал юу вэ нэгтэй зэрэг өвөр монголчууд энэ монголын Unicode-ийг хийхдээ энэ хэлний ха дуудлаганд зориулж буулгахдаа дүрсээр буулгана гэдэг байгаа байхгүй юу? Одоо хятадууд, японууд энэ хан зүсгүүч, дүрс зүсгүүчүүд ээ. Хүнийг нэг хүн шиг юм болгож байгаа тий. Бид нар хүн гэж биш шүү дээ. Бид нар чинь хан зүсгүүч бүгдээрээ тэгж хийгээд байгаа байхгүй юу? Солонгос хоёр хэлтэй байна. Япон бас хоёр хэлтэй байна тий. Хоёр өөрийнх нь хан зүсгтэй. Нэг нь үсгээр дуурайгаа хийдэг. Тэгэхээр Монгол улс яах юм? Одоо энэ асуудал яагаа шийдэхгүй өдий хүртэл явчихж байгаа юм. Өвөр монголчууд, монголчууд хоёр хил ам олохгүй байгаа юм уу? Ямар учраас? За одоо олон талын шалтгаантай юм шиг байна. Аа яг уу тэр шалтгаанууд бол цагийн эрхээ шийдэгдэж явах ах гэж найдаж байна. За яагаад тэгэхээр хэрвээ үнэхээр монгол үндэстэн түүхээсээ салахгүйгээр орчин үеийн 80 жилийн түүхээ кирилл бичиг хэрэгэлсэн 80 жилийн түүхээр биш тийм ээ. А 1010 жил хэрэглээд ирсэн энэ монгол хэлийг тэмдэглээд ирсэн. Энэ бүх монгол хүний оюуны тэр бүх бүтээж тойрвсан бүхнийг чинь тэмдэглээд өнөөдөр 21-р зуунд авчраа тавьсан бичиг үсгийг гээхгүй гэж бодох юм бол энэ их их хэрэгтэй асуудал бол. А тэгэхээр яад нэг ийм асуудал. Одоо та монгол бичгийн асуудлыг ингээд харах юм бол за үндсэндээ зүгээр нэг юм сургалтын түвшинд байгаа хгүй. Хэрэглээнд багхгүй. Тий. А тэгээ яаж хэрэглэх юм гэвэл болохгүй шээ. Болгож болно. Энэ бол болох бүр маш шаарлах таахгүй. Хэрэв үнэхээр одоо монгол бичиг. Гэхдээ тэгээ энэний сурсныхаа дараа кирилл өргөчхө дахиад 80 жилийнхэн төгөө. А тэр хоёр нь хоёлоо байж иж болно. Яагаад гэвэл энэ бүгдийг чинь технологиор шийдэж болох байхгүй. Өөрөөр хэлбэл та кириллээр юм уу бичсэн чинь тэрийг монгол болгоод монголоор бичсэн бол тэрийг кирилл болгоод энэ чинь бүх юмд боломжтой. Наад чи агуу шийдвэр өгөх. Тэгээ энэ хийхэд яа юу болохгүй бай. Сайн хөө Unicode дотроо чивэл New Times Roman гэдэг фонт руу ормогцоо хойд талд нь Mongolian гэж байх ёстой шүү дгүй. Тий. Тэгтэл байхгүй гоо. Аха. Тийм учраас бидний хувьд бол өөрсдөө ингэсэн шийдэл боловсруулсан, хийцэн. За тэр нь болохоор 17 оноос хойш ажиллах юм байна уу баг. За тэгээд Монгол бичгийн авианы өөрөлдөл Монгол бичгийн тэр үсэг болгон бол авиа тэмдэглэж байгаа гэдэг зарчмыг нь хятад график биш байдлаар авиаг тэмдэглэсэн юм а гэдэг тэр загварыг боловсруулаад сайжруулаад тунгаамал загвар гэж гаргасан. Монгол улс. Та нар монголчууд. Тий, монголчууд гаргасан. Өөр монголч нь юу яагаад тэр дүрсээр явах гэдэг яваад. За одоо өөр улсын хэрэглүү би одоо арай орч мэдхгүй. Тий, тэр одоо бодвол бас өөрсдийн янз бүрийн шалтгаан байдаг юм шмаадгүй. Яг энэ нөгөө энэ одоо хүмүүс мэдхгүй байгаа юм. Аа. Үр дагавар нь бол бүр хэдэн мянган жилээр цаашаа явах том үр дагавар яриад байгаа байхгүй. Аа. Тий, тэгэхээр энийг яах вэ? Яавал одоо тэр хүмүүстэй бид нэг хилээм ололцоод тэд нэг юм хэрэглэхгүй бол ингээд явчих гэдэг нь ш хоёр өөрөөр тий. Яг хуу энэ дэр магадгүй нөгөө нэг бидний нөгөө технологийн үүднээс хандах хандлага а зүгээр энгийн хүний хандлага хоёр өөр байгаад тах шиг. А технологийн хувьд бол бүх юм боломжтой гэж харна. Ягаад гэвэл тэд нар өөр за магадгүй одоо сая 2020 онд өөрсдийнхөө зөв бичиг дүрмийг өөрчилсөн ба монгол бичгийнхээ толио гаргацсан өөр монголчууд. За. Тэгэхээр тэр бол өмнө байснасаа бас нэлээд олон зүйлийг ингээд өөрчлөлт хийцэн байгаа хгүй. За. За тэнд ингээд өөрөөрлөө манайхаас одоо бичихээс жоохон зөрүүтэй бичиж чинь. Тэгээ тэр асуулт биш шттэ. Яагаад тэгэхээр тэрийг ерөөсөнд бүгдийг автомат шийдэх боломжтой байхгүй. Өөрөөрлөө тэр өөр Монгол өөрөөхөө дүрмээр бичиг, өөр Монгол өөрөөхөө тэр кодор бичиг. А тэгвэл Монголд бас өөрсдөж байж болно. Яагаад тэгэхээр энэ хоёр хооронд нь шилжүүлэх энэ асуудлуудыг бол шийдэх бүрэн боломжтой байдаг. Тэгээ юуны тухай асууж байгаа гэхэд Unicode консорциумын бүх гаргаж ирж байгаа баталж байгаа документ дотор монгол хэл дээр бусад хэлүүч нь ярьж байгаа л нэг хийчихэд байгаа байхгүй. Тийм. Чивэл нэг зарим үндэстэнгүүч нь орос гэтэл дэлхийд өөрөөр орсод байгаа шүү дээ. Хятад бас дэлхийд өөр л байгаа. Ян зүрийн акцент юм бэл. Тэгээ нэг хийчихэд нь шүү дээ. Бид нар ахаад хитгэн мөртлө хитгэн нийлээд үсрээд 20 сая хөрөхгүй мөртлөө ахаад 20 янз юм гаргачих гээд байгаа юм шүү. Яг хоёр загвар л ята. Нэг нь болохоор авианы загвар, нөгөөх нь болохоор график загвар гэдэг юм хоёр юм яваад байгаа юм. Тэгэхээр яг шийдвэрийг бид нар бол гарахгүй юм чинь. Шийдэж чадахгүй хоорондоо бие биенийг.
За мэдээч хэрвээ хоёулаа үнэхээр батлагдаад явбал өөр хэрэг. Гэхдээ бас энд бид нар нэг зүйлийг санах хэрэгтэй. Юу гэхээр сайн нөгөө нэг 20 оны 6 сард анх юу н гараад өвөр Монгол гарсан хосолын бодлого гэдэг юм ба тий. Тэгэхээр энэ бол бас нөгөө бичиг үсэг бол ерөөсөө шууд төрийн мэдлийн төртэй холбоотой асуулт байхгүй. Тэгэхээр тэдний төр яа шийдэн, манай төр яа шийдэн гэдэг хоёр үр замаар явах байх. Тэгээд яг энэ монгол шиг хоёулаа нэгдээ ирсэн юм чинь нөгөө чимээгийн технологийн дөрөвдүг бүтээгдэхүүн бас гарсан байгаа. За тэр нь болохоор та ингээд үгээ монголоор ингээд хэлнэ шүү дээ. Тэгэхээр тэр чинь монгол бичгээр яаж бичдэг нь харуулчих. Босоолуулж юм байгаа бичгээр тийм. Тэгэхээр одоо бид нар одоо өвөр монголчуудаа ингээд харилцахад одоо манай де факто хятад хэл дээр гардыг. Тэгээд өвөр монголчуудаа манай бичгээр харилцах юм ч олон жоох тийм кириллик өстө мэдэхгүй байна. Одоо бид нарын ихэнх нь хууч монгол мэдэхгүй шүү. Яг тийм байгаа байхгүй. Тэгээд энэ хоёрын харилцаан дээр чинь одоо энэ сайн таны ярьсан шиг ийм бэрхшээлүүд гараад байгааг одоо яамаар юм бэ гэдгээр тэр эсвэл бол таны сайн ярьсан бүтээгдэхүүн бид нар монголоор ярьмигц өвөр монгол хүнд нөгөө бичгээр харуулсны өөхөр явах гэдэг нь шүү тийм үү? Тэгэж ч болно. Олон аргагүй. Зүгээр би өвөр монголчууд зориудад хуучин монголоор нэг хэлний аппликейшн хийчихгүй манай вебсайт байга. Хуучин монголоор ингээ хийсний дараа тэрийг үргэлжлүүлэх зэрэг эвдэрчээд байгаа байхгүй. Нөгөө тийш өөр юм руу конверт хийхээр нэг арзгар юм болчих. Аа, наад асуудал чи тань яриад байгаа асуудал. Тийм учраас би тань нэг. Харин тийм учраас яг манай хувьд бол өөрсдийн одоо хамгийн юугаараа хамгийн байж болох үс одоо маш боломжтой хувилбарыг хөгжүүлсэн. Яг тэрүүгээрээ бүтээгдэхүүнээ бол хэрэглээнд оруулад явна. Чимээгээ та гэж бид нар хийсэн гэж чимээгээ гэж одоо энэ цаана хичнээн хүмүүс байдгийн ямар хүмүүс байдгийн энэ тухай ярьж өгөөч. За одоо чимээгийн хувьд нь шүү дээ. За технологийн бүтээх ажил дээр явж байгаа нь болохоор 3 үндсэн баг ажилсан. За нэг нь бол өгөгдлийн баг, нөгөөх нь бол хиймэл оюуны баг. За тэгээд програм хөгжүүлэлтийн баг гэдэг 3 үндсэн баг гарч ажилласан. За энэ хөгжүүлэлтийн программын багийн ахлагч нь бол Бадрал, хиймэл оюуны багийн ахлагч нь Төгөлдөр. За манай хоёр болохоор Германд амьдардаг. За. Тэгэхээр одоо би энэ суугаад байгаа учрын дээр багхгүй юу? За. Хиймэл оюуны Төгөлдөр хариуцдаг дараа нь. Програм хөгжүүлэлтийн багийг бол Бадрал хариуцдаг гэсэн. Тэгэхээр өгөгдлийн багийн та хариуцдаг. Аха. Тэгэхээр энэ өөрө дэлхийд ингээд тарцсан бас зарим хүмүүс Америкаас оролцдог ийм одоо интернэшнл ийм нэг баг яваад шүү дээ. Тэгээд энэ хүмүүс ингээд сүүлийн бараг 20 жил ажиллав. Ерөнхийдөө эхлэн Бадрал эхэлсэн нь бол тий, яг эхэлсэн нь бол одоо бараг 18 жил орчих. Тий, зүгээр энэний цааны юу хэлж юм гэхээр монголчууд бид цөөхөн ч гэсэн аль нэг аавын хүү ээж охин нэг газар энэ санааг ичэн гаргаад өдөөжил тууштай яваад ийм бүтээгдэхүүнд хүрчлээ гэдэг бол бидний монголчуудын хувьд бас бахархах, бодох, хүндлэх юм томоохон шалтгаан гэж бодож байна. Тэгээ энэ багийг одоо ингээд энийг ажилуулж өдий хүртэл авчирч хийсэн энэ монгол залуучууд байна. Та одоо нэг нь танай баг байна тий. Энэ бүх залуучууд талархад илэрхийлмээр байна. Ягаадгүй бид нар ингээд эн чинь хин нэгэн санаачлаг бол төрөл авсан ашлахгүй дээ хурчлээ шүү дээ. Тэгэхээр бол энэний чинь цааны юу юм гэхээр бид ийм үргэлж орших мөнхөд байх хинтэй ч өрсөлдөх тэр суурийнх нь агуу юм хийгдсэн гэдгийг за одоо цаг өнгөрөөд ойлгох байх. Ямар ч гэсэн өнөөдөр манай техникийн ийм дэвшил гаргаж ийм ажил хийсэн та бүхэн баяр хүргэе. Баярлалаа. Энэ манай нэр ч гэсэндээ яг үндэ энэ нэг Монгол гэдэг юм яг дандаа агуулж байгаа. Чимээгэ гэдэг бол чимээ гэдэг үгийн монгол бичгийн хэлбэр аахгүй юу? Тийм. Тэгэхээр энэ нэг бүх юмд нэг монголыг нэг дэлхийн түвшинд байлгах гэсэн гэдэг үндсэл дээр бид нар яваад байгаа юм л та. Үнэхээр л чимээтэй л юм болж байна л. Тийм. Тэгээд энд бас өөр өмнө нь ерөөсө хэлж амжаагүй бас нэг зүйлийг бас хэлж болох. Энэ болохоор бид нар энэ маш олон хүн, олон мянган хүний яриаг ингэж бэлдсэн. Бүх маш олон мянган хүнээс янз бүрийн аялагтай хүмүүсээс яриа цуглуулж авсан. Тэгээ тэр өгөгдлийг өгөхөд цагаа өөртөө цагийг зарцуулсан, хэл аялгаугаа хадгалахад хувийн эмрээ оруулсан бүх одоо чимээгийн технологид оролцсон бүх хүмүүст талархлаа илэрхийлье. За, их олон хүний бүтээл болж хувирч байгаа юм байна. За, баярлалаа. За, баярлалаа. За, хүнд үзэгчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор энэ чимээгийн системс гэж компани байгаа. Болор Soft гэж бас хоёр компани байна. Энийний өгөгдлийн багийн ахлагч дид профессор
инх төрийн мөн хүчрэл оролцлоо. Баярлалаа.